Нийслэлийн бизнес инновац хөгжлийн газраас дэлхийн хамгийн том мэдээллийн сүлжээ болох Google-ийн Street View буюу гудамж талбайн зураглал дахь Улаанбаатар хотын зураглалыг шинжлэх ажлыг өнөөдөр эхлүүллээ. Google Street View-д Улаанбаатар хотын өнөөгийн зураглалыг шинжлэн оруулснаар интернет хэрэглэгчдэд Улаанбаатар хотын тухай үнэн зөв бодтой сүүлийн үеийн мэдээллийг ойлгомжтой байдлаар хүргэх юм а. Улаанбаатар хотыг дэлхийд танилцуулан сурталчлах Google төсөл нь 2014 оноос хэрэгжиж эхлэн өнөөдөр төслийн 2 дугаар шатны нээлт хийж байна. Улаанбаатар хотын мэдээллийн урсгалыг зөв зөвтэй шуурхаа оруулах чадвал жуулчдын тог мөн нэмэгдүүлэх боломжтой. Иймд техник технологийн дэвшилттэй хөл нийлүүлж энэ салбарыг хөгжүүлэхийн тулд хотын даргаын зүгээс бодлого шийдвэрүүд дэмжиж ажиллах болно гэдгээ хэллээ. Японд очиход ч юм уу гадны улсад очиход уулзаад яриад ингээд явж байхад Монгол улсын нээс Улаанбаатар хот чинь юу үлээх гэхэлээ морь тэмээ унсан тэгээд хайрг цагаан ааруул идсэн ийм л одоо улсуудаар төсөөлж боддог юм шиг байлаа. Тэгэхээр энэ бол бас бидэнд алдаа байна. Тэгэхээр бид мэдээлэл хурдтай оруулах хэрэгтэй. Мэдээлэл үнэн зөв оруулах хэрэгтэй. За мөн төрийн одоо төрийн цахим шилжилтийн үйл ажиллагаатай уялдуулсан ил тод нээлттэй байдлыг бий болгох хэрэгтэй. Монгол улс Google Street View 2014 оны 10 дугаар сард нэгдэж, тус платформд нэгдэж орсон 61 дэх улс нь болсон. Google төслийн хүрээнд Улаанбаатар хотын бүх гудамж талбайн зургийг 360 градусын өнцгөөр авч Google Street View Google Map-д оруулсан. Гэвч түүнээс хойш 7-8 жилд Улаанбаатар хотын дүр зураг ихэд өөрчлөгдөж, мэдээллийн сандах зураглал хувьчирсан тул шинжлэх шаардлагатай болсон юм а. Монголын тухай мэдээлэл хайхад хамгийн зөв бодтой мэдээлэл гарч ирчих хэвээр. Тэр мэдээллийг манахаас оруулна. За тэр мэнь өөрөө зөвхөн одоо текстээр биш. Текстээс гадна зурган болон 360 градус зураг болон видео, VR, AR-аар бүх төрлийн мэдээллийг Монголын Улаанбаатар хотын бүх мэдээллийг оруулна гэсэн үг. А тэгэхээр бүх мэдээлэл мэнь орсноор энэ мэнь өөрөө Монгол улсынхаа дэлхийд өв соёл уламжлалаа таниулахад илүү амар болж байгаа гэсэн үг. Илүү бодтой. Нийслэлийн бүх гудамж замын зургийг шинжлэн оруулснаар эргэж шинээр бий болсон автозамын сүлжээг интернетээр харах боломжтой болно. Ингэснээр төвжирэл ихтэй үед явах дөт ачаал багтаа замыг харж хайх боломж бүрдэх юм а. Мөн нийслэлийн зураглалыг шинжлэхдээ гудамж талбай байгууламжаас гадна барилга доторх зургийг оруулна. Ялангуяа төрийн үйл ажиллагаа иргэдэд ойр ойлгомжтой нээлттэй байх үднээс төрийн бүх байгууллага хаана аль барилгын хідэн давхарт байгааг харах боломжтой байдлаар оруулахар төлөвлөж байгаа. Жуулчд хамгийн одоо богино хугацаа хамгийн энгийн аргаар л Улаанбаатар хотын талаар, зориг очих газруудын талаар, гудамж талбайн талаар, за түүхэн дурсах байшин барилга, за үзүүр үйлчилгээ гэдэг соёл музей энэ бүхтлийн мэдээллийг бол маш одоо хялбараар юм авах боломжтой. Ер нь дэлхийн одоо хайлтын систем хамгийн үр дүнд хамгийн том платформ болох нь Google тийм. Улаанбаатар хотын зураглалыг авахдаа Барс Моторс хязгаарлагд мэл хувьцаат компаниас хандуулсан Монголын хамгийн анхны цахилгаан машин ашиглах бөгөөд уг машин нэг цэнгэлд төр 300 км явах хүчин чадалтай. Ингэснээр маш бага зардалтай нийслэлийн 100,000 км замын зургийг авах боломж бүрдэж байгаа юм аа.